Орон дэрэг үзэгчтэй Монголын мэдээ телевиз цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаараа эхэлж байна. Малчтын тушаас нь ноосны урамшууллыг өгч эхэллээ. Өнөөдөр сонгон хайрхан дүүрэгт 4 га талбай хамарсан объектын төмөр гарч ихээхэн хэмжээний барилгын материал шатжээ. Энэ жилийн сонгуул гаднаас ирэх ажиглагч явагдаж бас оюутнууд орон нутагтаа байх тул сонгуулийн эрс өсөх магадлалтай. Оюутнууд ир гэртээ байгаа учраас энэ жилийн эрс бол нэлээд дээгүүр байх болов уу гэсэн тооцоо судалгаа байгаа. Улсын баяр наадмыг наадамчин олон технологийн дэвшилтээр тулгуурласан шийдлээр үзүүлнэ. Солонгост дунд сургуулиас нь коронавирусын халдвар илэрч дахиад сургуулиудад хөл хорой тогтоолоо. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та өнөөдөр цагийн хүрдээс хүлээн авч үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. Өнөөдөр COVID-19-ийн дахин нэг тохиолдол манай улсад бүртгэлээ. Ингэснээр бүртгэгдсэн нийт тохиолдлын тоо 141 болж байна. Өчигдөр улсын хэмжээнд 4 лабораторид нийт 403 хүн шинжилгээ хийсэн байна. Үүнээс 402 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй бол халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлагдаж байгаа нэг хүнээс халдвар илэржээ. Тухайн хүн нь тусгай үүргийн нислэгээр Оросын албаны улсаас ирсэн Цагийн сургуулийн оюутан байсан байна. Тэгэхээр анх 55 хүн илэрж исэн оюутнуудаас одоо ингээд нэмэгдсэн, дараа өнөөдөр нэмэгдээд ингээд 57 болж байна. Тэгэхээр энэ халдвар судлалын одоо энэ юунаас үзэхэд бол энэ ойрхон байсан одоо хамт байсан хүмүүс гэдэг чинь их чухал болоод гэдгийг бол энэ дээр анхаарах хэрэгтэй. Монгол улсад халдвар тархах эрсдлийн үнэлгээг 8 дахь удаага хийсэн байна. Үнэлгээгээр хүн амын дунд халдвар тархах маш өндөр эрсдэлтэй гэж гарчээ. За манай олон аймагт хил залгаа Бурят, Дөвчл 27, Ирхүүд 34, Туваа 44, Читэд 31 тохиолдолд бол нэмэгдсэн байна. Ийм учраас манай хил залгаа, Увс, Хөвсгөл, Булган, Сэлэнг, Доронтой аймгийн ард иргэд онцгой анхааралтай хандаж, амны хаалтаа тогтмол зүүж, гараа сайтар савндаж угааж, хүн хоорондын зайг 1-1.5 метрт байх. За ийш тийшээ явахгүй, онцгийн шаардлагагүй бол олон нийтийн газраар их явахгүй байхыг эрүүл мэндийн яамнаас онцгойлон анхааруулж байна. Халдвар төвчин судлалын үндэсний төв дэмжлүүлж байгаа иргэдээс 2 нь эдгэрч өнөөдөр эмнэлгээс гарсан байна. Тухайн иргэд дараагийн шатны тусгаарлалт руу шилжжээ. Эдгэрсэн хүмүүсийн эмчилгээ авч байгаа дундаж хугацаа нь 30-аас 40 хоног байна. Сонгон хайрхан дүүргийн 20 дугаар хороо ондилт компани хашаанд их хэмжээний барилгын материал, харлааг, хар цаас шатаж байна гэсэн дуудлага нийслэлийн онцгой байдлын газарт өдөр 14 цаг 52 минутад ирсэн. Дуудлагын дагуу сонгон хайрхан дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 26 дугаар анги, нэмэлтээр Баянгол дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 18, Хангол дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 14, 30, Шингэлтэй дүүргийн онцгой байдлын хэлтсийн гал төмөр унтраах аврах 10 дугаар ангийн нийт 40 гаруй албаагч гал төмөр унтраахаар ажилласан байна. Ойролцоогоор 4 га талбайд барилгын дээврийн харлааг, хар цаас их хэмжээний барилгын материал шатсан гэж нийслэлийн онцгой байдлын газраас мэдээлж байна. Техник хэрэгсэл, ус сувгаас 8 автомашин. За ондит компаниас нь өөрсдөөс нь техник хэрэгсэл хүн хүчийг өсөж ажиллаж байна. Гал төмрийн дархалтай бол бүрэн зогсоосон. Одоо бол дархалтай зогсоогоод гал төмрөө бүрэн унтрахаар ажиллаж байна. За шалтгаан нөхцөлийн үзэх юм бол 14 хоногийн дараа гарнаа. Тэгээ хологдох байгууллагууд шалгаад одоо шинжээчийн бүрэлдэхүүн болон жижигүүрийн бүрэлдэхүүн бас ажиллаж байна. Энэ жилийн үндэсний их баяр наадмыг Цагийн нөхцөл байдал тохируулан зохион байгуулах шийдвэрийг баяр наадам зохион байгуулахаар гаргасан байна. Ингэхдээ наадмыг бүхэлд нь технологийн дэвшил шийдлийг ашиглан олон нийтэд хүргэхээр ажиллаж байна. Үндэсний баяр наадмыг зохион байгуулах хорооны гишүүд түүх соёл уламжлалын дархлаа болсон баяр наадмаа зохион байгуулж олон сар 20 цэрийн дэглэмд амьдарч байгаа иргэдэд хүндэтгэх мөн сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх нь зүйтэй гэж үзсэн байна. Энэ жилийн наадмыг тусгай дэглэмийн дагуу зохион байгуулахад наадамчин олон иргэдэд төдийлөн хүндрэл чирэгдэл учруулахгүй гэж тооцоолжээ. Наадмыг иргэдийн бөөгнөрөл цугларал үүсгэхгүйгээр халдвар хамгааллын дэглэмийг сайтар мөрдөнд цомхон зохион байгуулах юм байна. 7 дугаар сарын 10-ны өдөр төрийн хүндэтгэлийн концерт, соёлын төвөргөн,
төлөвлөгөөнд болно. 11-ний өдөр төв цэнгэлдэх хүрээлэнд 9 хүлд цагаан дугаа залж Монгол Улсын ерөнхийлөгч Баяр наадмыг нээн үгээлж нээлтийн урлагийн арга хэмжээ болох юм байна. Нээлтийн ёслолыг шинэлэг хэлбэрээр зохион байгуулж урлагийн ажилчдыг олноор төвлөрүүлэхгүй хэд хэдэн газарт зэрэг тоглуулж тоглолтыг нь технологийн шийдлээр нэгтгэн үзүүлнэ. Иргэд онлайн хэлбэрээр болон радио телевизийн сувгаар Баяр наадмаа бүхэлд нь үзэж наадамлах юм байна. Харин бүхийн байралтан, морин уралтан, суур шагаан харваа уламжлалын дагуу болох юм байна. Төв зэнгэлдэх хүрээлэн болон хүй долоон удагт худалдаа үйлчилгээ гаргахгүй, иргэдийг төвлөрүүлэхгүй. Наадмын үеэр тэмцээн уралдаан арга хэмжээнд оролцож байгаа тамирчид, зохион байгуулалтын ажилчид цэнгэлдэх хүрээлэнд нэвтрэх хүмүүс COVID-19 шинжилгээ хийлгэсэн байх шаардлага тавих юм байна. Үүнийг үзэгчгүй захим наадам гэхэн ташаа ойлголт гэж Баяр наадмын комиссийн гишүүд үзэж байгаа юм байна. Учир нь төв зэнгэлдэх хүрээлэнгийн үзэгчийн суудлын багтаамж 12-оос 15 мянга байдаг. Энэ нь нийслэлчүүдийн 1% хүрэхгүй хүн ам. Үлдсэн 99% телевиз, радио, онлайнаар морь бүх сур шагаагаа үзэн наадмалсаар ирсэн юм байна. Ариутгын халдвар гүйцэтгэх хийхүү. Ариутгын халдвар гүйцэтгэх наадмын дараа хийх тэр тав байгуул тэр Монголын мэдээ сувг улсын хурлын сонгуулийн тухай хууль эрх зүйн орчин болон ээлжид сонгуулийн кампанит ажлын талаар цоврал тайлбар мэдээлэл хүргэж байна. Энэ удаагийн тайлбарыг тоомч Алтан гэрэл хүргэнэ. За үзэгч та бүхний амглан гэрээ. За сонгогчдын эрхтэй холбогдох зарим асуудлаар үзэгч та бүхэнд тайлбар хүргэе. За сонгогчдын хувьд бол одоо сонгуулийн мандатын тоо өөрчлөгдөөгүй учраас улсын хурлын 76 гишүүнийг сонгоно. За Улаанбаатарын сонгогчдын хувьд 20 гишүүнийг, за аймаг орон нутгийн сонгогчдод 50 гишүүнийг сонгох юм аа. За сонгуулийн тойргийн хувьд томсгосон хэлбэртэй 29 тойргийн зохион байгуулалттай байгаа. За өөрөөр хэлбэл Улаанбаатар хот 9, аймагуд 20 тойрогтой байна. За тойргуудын зохион байгуулалтын талаар зарим тайлбарыг тодтогч хүргэе. За тухайлбал Дундгав, Говьсонбөр аймагуудыг сонгуулийн 1 тойрог болгосон. За харин Багханга, Багнуур, Налаах дүүргүүд сонгуулийн 1 тойргийн зохион байгуулалттай байна. За Баянзүрх дүүргийн хувьд 2 тойргийн зохион байгуулалтанд орсон. За 1 тойрогт нь 11 хороо багтаж байгаа. Бусад одоо 17 хороо 1 тойрог болоод байгаа юм аа. За харин Сонгой хайрхан дүүргийн хувьд 2 тойрогтой 17 хороо 1 тойргийн зохион байгуулалттай байна. За бусад 26 хороо 1 тойрогоор одоо зохион байгуулалтанд ороод байгаа юм аа. За бусад аймаг болон одоо нийслэлийн бусад дүүргийн хувьд 1 тойргийн зохион байгуулалттай байна. За тойргуудад ноогдох мандатын тооны хувьд бас харилцан адилгүй байгаа. За мандатын тоог үзэгч та бүхэнд танилцуулъя. За тухайлбал Аранга аймгийн хувьд 3 мандаттай, за Баян Үлгий 3, Баян Хонгор 3, за Булган аймаг 2, Говьлтай аймаг 2 мандаттай байна. За харин Дундгав, Говьсонбөр аймаг 1 тойрог болсон. За энэ тойргийн хувьд 2 мандаттай байгаа юм. За Дорнот аймаг 2, Дорногов аймаг 2, за Завхан аймаг 2, Өвөр ханга 3, за Өмнөгов 2, Скватер аймаг 2, Сэлэнг 3, Төв 3, за Увс аймгийн хувьд 3, Ховд 3, за Хөвсгөл 3, Хинти 3, Дархан уул аймаг 3, Орхон аймаг 3 мандаттай байна. За харин Багханга, Багнуур, Налаах дүүргүүд 1 тойргийн зохион байгуулалттай байгаа. Энэ тойргийн хувьд 2 мандаттай байна. За Баянзүрх дүүргийн хувьд 2 тойрогтой, за 1 тойрог нь 2, 1 тойрог нь 3 мандаттай байгаа юм аа. За Сүхбаатар дүүрэг 3, Чингэлтэй дүүрэг 3 мандаттай байна. За Баянгол дүүрэг мөн 3 мандаттай. За харин Сонгой хайрхан дүүргийн хувьд 2 тойргийн зохион байгуулалттай, 1 тойрог нь 2, 1 тойрог нь 3 мандаттай байна. За Хангуул дүүргийн хувьд 3 мандаттай байгаа юм аа. За сонгогчдын хувьд саналаа хэрхэн өгөх вэ гэдэг тухайн асуудал бас анхаарал татаж байна. За хууль эрх зүйн орчны хувьд бол одоо шинчилэгдсэн. Ер нь улсын хурл бол тойргийнхаа мандатын тоогоор сонгогч саналаа өгөх ёстой гэдэг агуулгаар хууль гаргасан. За харин зарим иргэний хувьд үндсэн хуулийн цэцэд хандаад байсан. Ер нь мандатын тоонд заавал хүрэхгүйгээр саналаа өгөх боломжтой байх ёстой гэдэг үүднээс тухайн иргэд хандж байсан. За гэвч иргэний гомдлыг одоо үндсэн хуулийн цэц хүлээж аваагүй. За өөрөөр хэлбэл одоо мандатын тоогоор сонгогч саналаа өгөх нь зөв юм аа гэж одоо үндсэн хуулийн цэц үзэж холбогдох дүгнэлтээ гаргасан. За өөрөөр хэлбэл одоо 2 мандаттай тойргийн сонгогч 2 нэр дэвшигчид, 3 мандаттай тойргийн сонгогч 3 нэр дэвшигчид одоо саналаа өгөх юм аа. За тухайн тооноос илүү юм уу дутуу санал өгч
болохгүй. За хэрв одоо сонгогч тухайн тооноос илүү дутуу ямар нэг байдлаар санал өгвөл саналын хуудас нь одоо хүчингүй болно гэсэн үг юм аа. За жишээ татаж үзэгч та бүхэнд хэлье. Тухайлбал Арангаан аймгийн сонгогч тойрог нь 3 мандаттай учраас 3 нэр дэвшигчид саналаа өгнө. За Булган аймгийн сонгогч тойрог нь 2 мандаттай учраас 2 нэр дэвшигчид саналаа өгөх юм. За харин нийслэлийн Баянзүрх дүүргийн хувьд 2 тойрогт хуваагдсан. За тухайн дүүргийн 2 мандаттай тойргийн сонгогч нь 2 нэр дэвшигчийн төлөө санал өгнө. 3 мандаттай тойргийн сонгогч нь одоо 3 нэр дэвшигчийн төлөө саналаа өгөх юм аа. За харин Чингэлтэй дүүргийн хувьд ихэд 1 тойрогтой байгаа. 3 мандаттай. За тиймээс тухайн дүүргийн сонгогчдын хувьд 3 нэр дэвшигчийн төлөө саналаа өгнө. За энэ мэтчлэн одоо сонгогч өөрийн тойрогтой ноогдох мандатын тоотой тэнцүү тооны нэр дэвшигчид одоо саналаа өгөх хууль эрх зүйн орчин үйлчилж байна. За үзэгч та бүхэнд сонгогчийн санал өгөхтэй холбогдох хууль эрх зүйн орчин зохицуулалтын талаар тайлбар хүргэлээ. За энэ жил улсын хурлын ээлжид сонгуулийг онцгой нөхцөл зохион байгуулахаар бэлтгэж байна. Хилийн зорчих хөдөлгөөнийг хязгаарласан, халдвар хамгааллын онцгой дэглэм сахиж нэг дор олон хүн цуглуулахгүй. Сурчилгаа ихэвчлэн телевиз болон сошиал орчноор явагдана. Харин олон улсын ажиглагчийн үргийг элчин сайдын яамдын ажилтнууд үүсгэх тухай яригдж байгаа бол ихтэй сургууль, хөл хоройтой оюутнууд орон нутагтаа байх тул сонгуулийн эрдэс нэмэгдэх байх гэсэн хүлээлт өндөр байна. Энэ жил COVID-19 халдвараас урдчлан сэргийлэх зорилгоор их сургуулиудын үйл ажиллагааг хязгаарласан учраас хөдөө орон нутгаас Улаанбаатарт ирж суралцдаг оюутнууд аймаг сумандаа байж байгаа. Тиймээс 18-аас 25 насны залуусын сонгуулийн эрс өмнөх жилүүдээс өндөр байна гэсэн хүлээлт их байна. Тухайлбал Ховд аймгийн хэмжээнд сонгуулийн эрс 70-аас 75% байдаг бол энэ жил харьцангуй өндөр байх болов уу гэсэн таамаглал байгаа юм байна. Манай одоо сонгогчд маань оюутнууд маань одоо бас гэр гэртээ байгаа учраас энэ жилийн урд ордны одоо сонгуулиудаас бас эрт цол нэлээд одоо дээгүүр байх болов уу гэсэн юм тооцоо прогноз судалгаа байгаа. За бидний бас гол хийж байгаа баримталж байгаа бодлого маань юу вэ гэхээр за хэсгийн одоо санал авах байрыг аль болох одоо тийм агаар сэлэх орхоор одоо чөлөөтэй том одоо танхим зохион байгуулах асуудлыг бид бас шийдэхээр ингээд үйл ажиллагаа маань явагдаж байна. Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагаас энэ удаагийн сонгуульд урт хугацааны 62, богино хугацааны 300 ажиглагч ирүүлнэ гэж мэдээлж байсан. Гэвч хилээр зорчих хөдөлгөөнийг хязгаарласан учраас гаднаас ажиглагч авах боломжгүй болоод байна. Тиймээс тус байгууллагын гишүүн орнуудын Монгол улсад суугаа элчин сайдын яамны ажилтнуудыг ажиглагчаар ажилуулах тухай ярилцаж байгаа юм байна. Үндсэндээ элчин сайдын яамны ажилтнууд ч гадаад улсын иргэд гэж явна шүү дээ. Тиймээс татвараа. Тийм учраас тэр хүмүүс маань гадаад энэ ажиглагчийн эрхээр одоо сонгуулийг зохион байгуулах эрх нь нээлттэй байж байгаа. Бид нар ч гэсэн элчин сайдын яамнуудад сонгуул ажиллах урилгыг илгээсэн. Их Британи, Умард Нидерландын банк улсын нэгдсэн банк улсын элчин сайдын яам, Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамнаас манай сонгуулийн хараа удирдлагатай ирж уулзалтаас хомоолсон байгаа. Сонгуулийн сурталчилгааг хэрхэн зохион байгуулах тухай зөвлөмж улсын онцгой комиссоос гаргах ёстой ч хараахан гаргаагүй байна. Нэр дэвшигчдийн хувьд цахим орчинд сурталчилгаа төлөвлөгөө явуулах болов уу гэсэн төлөв ажиглагдж байгаа. Сонгуулийн ерөнхий хороо харилцаа холбооны зохицуулах хороо нарын хамтран гаргасан журмын дагуу нэр дэвшигчдийг бүртгэснээс хойш 3 хоногийн дотор сурталчилгаа явуулах цахим хуудасаа бүртгүүлж зөвхөн бүртгүүлсэн хаягаараа сурталчилгаа явуулахаар болсон. Хин нэгэн гишүүний тийм ээ хин нэг нэр дэвшигчийн нэр дээр хуурамч пэйж хуудас үүсгээд сурталчилгаа явуулах юм бол тэр бол хөл зөрчиж байна гэсэн. Зүгээр бусад төрлийн захим хуудасууд бол хууль засан дав. Захим хуудасууд бол сонгуулийн сурталчилгаа явуулах бүрэн боломжтой гэж ойлгож байна. Энэ жилийн сонгуулийн үйл ажиллагааг онцгой нөхцөл зохион байгуулахаар төлөвлөж байгаа. Нэр дэвшүүлэх, нэр дэвшигчдийн баримт бичгийг хүлээн авах ажиллагаа хийгдэж дууссан. 13 нам, 4 эвсэл, 137 бие дагч нэр дэвшгээ илэрхийлж баримт бичгээ хүлээлгэн өгöd байна. Улс орон даяар өндөржүүлсэн бэлэн байдал зарласан энэ үед төрийн байгууллагууд иргэдэд хүн суртал чирэгдэлгүй үйлчлэх шин төрлийн инновацийг туршиж байна. Тухайлбал иргэд түүц машинаас олон төрлийн лавлагааг зөвхөн хурууныхээ иргэний үнэмлэхээ ашиглаад ямар ч төвөггүй авдаг. Яг үүнтэй ижил төрийн байгууллагын бүхэн шатны үйлчилгээг иргэд интернет орчинд шийдэх боломж хүрдэг юм. Төрийн албаагчид иргэдэд биечлэн бус цахимаар хүрч үйлчлэнэ. Нэг цагийн үйлчилгээнээс гадаад паспорт захиалга, иргэний бүртгэл, төрсний гэрчилгээгээд бичиг баримттай холбоотой үйлчилгээг биечлэн очиж авдаг бол энэ үйлчилгээг цахимаар шийдэх боломжийг төрийн албаныхан эрэлхийлж байна. Өөрөөр хэлбэл иргэд төрийн байгууллагын хаалга мөргөөд буцдаг ус цахим холбоос ашиглан тухайн төрийн албан хаагчдаас шууд мэдээлэл авах боломж бүрдэнэ гэсэн үг юм. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн хүрээнд мэрэгжлийн төвтөө, иргэн төвтөө төрийн албыг
хөгжүүлэх, төлөвшүүлэх төсөл хэрэгжижээ. Энэнгээр одоо гадаад орнуудын арга туршлага, бас санхүүгийн дэмжлэг, бусад програм хангамжийн одоо дэмжлэг авах боломжтой. Энэнгээр одоо бусдад төрийн бодлогыг хэрэгжүүлэх зөв ажлын эхлэлүүдэл тавигдчих хамаа. Ингэснээр хугацаа хэмжээ, төсөв хэмжээ, хандлагыг богино хугацаанд өөрчилж чадж байна. Өөрчлөгдсөн хандлага дээр суурилсан үйлчлэгээний чанар сайжрах эхэл тавигдчих. Төрийн албаны зөвлөлөөс энэ дагуу 10 гаруй байгууллагад бодлого инновац болон өндөржүүлсэн бэлэн байдлын төрийн үйлчилгээ сэдвээр цахим сургалт явууллаа. 500 орчим төрийн албан хаагч тус сургалтад хамрагдсан байна. Үр дүнгүй олон цагийн уулзалт сургалт явуулахаас илүүтэй иргэдийн хамгийн өргөн ашигладаг цахим системийг ашиглах нь зөвхөн иргэдэд хүргэх төрийн үйлчилгээг бус төрийн албанд ажиллаж байгаа албан хаагчдад ч мөн илүү үр дүнтэй байгааг албаныхан онцолж байна. Эрхэм үзэгчдээ COVID-19 цар тахалтай холбоотой олон улсын төвийн мэдээллийг хүргэхээр студид орчуулагч редактор Хэн хамгаалan ажиллаж байна. Орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. Тэгэхээр Өмнө Солонгос улсын эрүүл мэндийн яамнаас өнөөдөр өгсөн мэдээллээр тус улсад шинээр 20 тохиолдол нэмж бүртгэгдсэн байна. Өмнө нь бол одоо Өмнө Солонгосын засгийн газар тархалт буурлаа гэж үзээд хөл хориогоо сулруулж эхэлсэн шүү дээ. Мөн сургуулиудын үйл ажиллагааг сая даваа гарагаас нээж эхэлсэн. Энэ талаар дэлгэрүүлэх үү? Тэгэхээр энэ сарын 20-оос сургуулиудыг нээж хүүхдүүд хичээлдээ явж эхэлсэн гэдэг чинь энчэн болоод тэг бахта сургуулиуд одоо ердөө 2 хоног хичээллээд дахин хаагдаж байна. За тухайлх юм бол тэг бахтын ахлах сургуулийн нэг сурагчаас COVID-19 вирус илэрч хотын одоо бүх сургуулиуд хаагдлаа. За мөн энчэн хотын 66 сургууль бас эргээд мөн хаагдаж байна. Өчигдөр тус бүс нутгийн 2 сурагчаас вирусын халдвар илэрлээ гэдэг мэдээллийг өнөөдөр дотоодынх нь хэмжлээд өгч байна. За халдвар авсан сурагчдын нэг нь бэлдаржуулах төвөөс одоо вирусын халдвар авсан байх магадлал бас тун өндөр байгаа юм байна. Тухайн өдөрлөхөд энэ сурагч нь 140 гаруй хүнтэй хамт бэлтгэл хийсэн. За мөн 700 гаруй хүнтэй бас харьцсан гэдэг мэдээлэл бас өгч байна. За тэгэхээр бүгд найрамдах Солонгос улс эргээд бас вирусын тархалт нэмэгдэж болзошгүй. За шинэ давлгаа бас үүсч одоо магадгүй ийм нөхцөл байдал үүсчихээр байна л да. За өнөөдөр бас олон улсын хэвлэл мэдээлэлээр цар тахлын дэгдэлд хамгийн өндөртэй тооцогдож байгаа Америкийн нэгдсэн улс энэ вирусын улмаас амиа алдсан иргэдийнхээ дурсгалыг хүндэтгэж төрийн далбаагаа бүхийлэх тухай мэдээлэл гарч байна. Энэ бас олон улсын хэвлэл мэдээллийн анхаарлын төвд байлаа. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп цар тахлын улмаас амиа алдсан 100 мянган иргэнийхээ дурсгалыг хүндэтгэж төрийн далбаагаа 3 хоног бүхийлгэх тухай зарлиг гаргаж байгаа юм байна. За үүнээс гадна жил бүрийн 5 дугаар сарын сүүлийн 7 хоногийн даваа гарагт Америкийн нэгдсэн улсад дайнд одоо эрсэтсэн одоо цэрэг дайчдын дурсгалыг бас хүндэтгэх өдөр тохиолдох юм байна. За энэ өдөр мөн одоо төрийн далбаагаа бүхийлгэх тухайч бас цагаан орны тэргүүн зарлагтаа бас тусгаж өгсөн байна. Өнөөдрийн байдлаар COVID-19 цар тахлын улмаас Америкийн нэгдсэн улсад 1.6 сая хүн халдвар авчээ гэдэг мэдээллийг мөн өгч байна. Цар тахлын дэгдэлтийн оргил үе Азиас, Европ болон Хойд Америк руу шилжиж одоо Латин Америк болоод зүүн өмнөд Аз руу чиглэх төлөвтэй байгааг бас олон улсын байгууллагууд анхааруулж байна. Энэ тухай дэлгэрүүлвэл. Тэгвэл Бразил улсад бас цар тахлын дэгдэлтийн оргил үе ирж байгааг сүүлийн 24 цагийн дотор бүртгэгдсэн одоо шинэ тохиолдлын тоо харуулж байна. Бразил улс нь цар тахлын дэгдэлт хамгийн өндөр байгаа одоо эхний 10 орнууд 3-т чагсаж орж ирж байна. Тус улсын эрүүл мэндийн сайд мэдээлж байгаагаар сүүлийн 24 цагийн дотор шинээр 18500 тохиол бүртгэгдсэн бол 1188 хүн энэ тахлын улмаас нас орсон байна. За энэ нь тус улсад коронавирусын анхны тохиолдлууд бүртгэгдэж эхэлсэн цагаас хойш одоо хамгийн өндөр үзүүлэлтүүдийг харуулсан өдөр болж байна. За ингэснээр Латин Америкийн энэ улсад нийтдээ 310 мянган хүн вирусын халдвар авч 20 мянган хүн нас орсон байна. Японы улсын засгийн газар үндэсний хэмжээнд зарласан онц байдлын хугацааг энэ сарын 31-ний өдөр хүртэл сунгасан. Гэхдээ өнгөрсөн 7 хоногт бол нийтдээ 47 мужийн 39 мужид онц байдлыг төлөвлөсөн хугацаанаас өмнө цуцалсан. За тэгвэл өнөөдөр мөн дахиад 3 мужид коронавирусын тархалт бага гэж үзэн онц байдлын дэглэмийг цуцалж байна. Энэ тухай мөн дэлгэрүүлэх үү?
Тэгэхээр онцгойлын дэглэмийг цуцалж байгаа мужид Осака, Кёто болоод Хёго гэсэн 3 муж багтаж байгаа юм байна. За ингээд бол үндсэндээ Японы улсын нийтдээ 5 муж буюу за Токио, Канагава, Сайтама, Чиба болоод Хоккайдо мужид бас онцгойлын дэглэм энэ сарын 31-ний хүртэл одоо үргэлжлэх юм төлөвтэй болж ирлээ. За онцгойлын дэглэмийг цуцалсан ч цар тахлын аюул хэвээр байна. За иймд ард иргэдийг амны хаалт байнга хэрэглэх, зайнаас харьцах зэрэг цар тахлын үеийн үндсэн одоо зөвлөмжийг дагахыг бас Японы засгийн газрын зүгээс зөвлөж байна. За мөн ард иргэд дэгдэлтийн эршин даавалгаанд бэлэн байх нь зүйтэй. За хэрвээ эргээд одоо халдвар нэмэгдсэн тохиолдолд тухайн мужийн нөхцөл байдалд уялдуулаад онцгойлын дэглэмийг тогтоох хэсгийг шийдвэрлэх одоо ийм нөөц төлөвлөгөөтэй ажиллаж байгаа юм байна. За иймдээ иргэдийг мөн нийгмийн харилцаанд тодорхой зай барьж оролцох зэрэг амьдралын цоо шин хэв маяг дасан зохицож за цар тахлын үеийн удирдамж бусад одоо зөвлөмжүүдийг дагаж мөрдөх нь зүйтэй юм а гэдгийг Японы засгийн газраас мөн онцолж байна. COVID-19 цар тахлын тухай олон улсын тоо мэдээллийг орчуулагч редактор Хэн хамглан хүргэлээ. Гадаад мэдээний цагаар Хэн хамглантай иргэн уулзъя. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр хүргэлжилж байна. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт хүргэх зарим мэдээний товчийг танилцуулъя. Хашааны газраа байраар сөлсөн иргэдэд өнөөдөр орон сууцныхын түлхүүрийг гардуулан өглөө. 50 гаруй сургууль 80 цэцэрлэгийн барилгыг ирэх 9-р сараас өмнө ашиглалтад оруулахаар ажиллаж байна. Халдвар төвчний гаралт 37% буурсан иргэдийн хувийн ариун цэвэр сайжирсан бас сургууль цэцэрлэг хөл хоройтой байгаатай холбоотой. Цуцаа хандивлах иргэдийн тоо буурсан байна. Хятадын эдийн засаг энэ онд 6.1%-аар өсөх төлөвтэй байна. Цаг агаар дахин хүйтэрч зарим нутгаар нойтон цас орно. Дараагийн мэдээг танилцуулъя. 2017 оны дуустал ерөнхий боловсролын сургуулиуд анги танхим хүрэлцээ муутай хүүхдүүд 3 ээлжээр хичээлж байсан. Харин дахин төлөвлөгдсөн болон шинээр баригдаж байсан сургуулиуд ашиглалтад орсноор манай улсад ерөнхий боловсролын сургуулиудын 3 ээлжээр хичээлдэг нөхцөлийг бүрэн халсан. Тэгвэл ирэх хичээлийн шинжилгээ эхлэхэд улсын хэмжээнд 40 гаруй сургуулийн барилга мөн 80 гаруй цэцэрлэг шинээр ашиглалтад орох юм. Коронавирусын тархалтаас сэргийлэх нөхцөл байдал байгаач барилгын явц хэвийн үргэлжилж байгаа. Тэгвэл энэ онд нийслэл орон нутгийн хэмжээнд 40 гаруй ерөнхий боловсролын сургуульд өргөдгөл хийгдэж байна. Эдгээр өргөдгөл ашиглалтад орсноор 30 мянган хүүхэд сурах орчноор хангагдана. Харин олон улсын хөрөнгө оруулалтаар ерөнхий боловсролын 13 бие даасан сургуулийн барилгын явц үргэлжилж байна. 8 дугаар сар гэхэд ашиглалтад орно. Ингэснээр 10 мянган гаруй хүүхэд сүүлийн үеийн стандартын сургалтын орчинтой лаборатори сургуульд сурах боломж нээгдэх юм. Бүгд найрамдах Хятад улсын буцтгуул тусламжаар 7 том сургууль байна. За Японы буцтгуул тусламжаар 4 сургууль, Азийн хөгжлийн банкны тусламжаар ингээ 2-3 сургууль. За үндсэндээ ингээд энэ 13 сургууль гадны зээл тусламжаар ороход бүгд Улаанбаатарт хэрэгжиж байгаа. Харин улсын хэмжээнд 150 цэцэрлэгийг барих байснаас 80 цэцэрлэгийг энэ онд багтааж ашиглалтад оруулахаар ажиллаж байна. 10 гаруй цэцэрлэгийг бол одоо он гарснаас хойш бол ашиглалтанд оруулаад байж байна. За дээрэс нь Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр мөн одоо цэцэрлэгийн өргөдөх ажлууд хийгдэнэ. За энэ хүрээнд энэ жил мөн одоо 5-6 цэцэрлэгийн өргөдөхлийн ажлууд бол ингээ хийгдээд хүчин чадлын хэмжээ бас мөн нэг 10 гаруй мянгаар бол ингээд ороор бол нэмэгдэхээр юм төлөвлөж байгаа. Өнгөрсөн жил улсын хэмжээнд 46 сургууль, 76 цэцэрлэг ашиглалтад орсноор ерөнхий боловсролын зарим сургууль 3 ээлжээр хичээллэхээ бүрэн халж 2 ээлжээр хичээлж эхэлсэн. Мөн цэцэрлэгийн ачаалал тодорхой хэмжээнд буурчээ. Нийслэлийн Баян зүрх дүүргийн 19 дугаар хорооны иргэд буян тухай шинэ орон сууцны хороололд байртай боллоо.
өөрийн өмчилж байгаа газраа шинэ орон сууцаар солих хүсэлтэд гаргаснаар Баянзүрх дүүргийн 19-р хорооны 79 иргэн шинэ орон сууцтай болох боломж бүрдэж байна. Эдгээр 79 өр хайлын төлөөлөл өнөөдөр хотын дарга амар сайхнаас шинэ байрны түлхүүрээ гардан авлаа. Газраа орон сууцаар солих хүсэлт гаргасан 79 иргэний нэг бол Цагаан гой. Тэрээр бүхэл амьдралынхаа турш орон сууцтай болохыг зорж ирсэн. Өнөөдөр хэн бүхэнд олдоод байхгүй сайхан боломж тохиолоо хэмээн шинэ байрны түлхүүрээ гардаж авах ярьлаа. Эднийх 3 өрхийн 12 ам бүлтэй. 26 жилийн өмнө энэ хороонд нүүж ирж газраа өмчилж авч байжээ. Энэ өмчлийн газраа 3 өрөө байраар сольж тохилог 5 дахь орчинд амьдрах болсондоо баяртай байна гэлээ. Тийм байнгын хүн болгонд ноогдох хувь заяа биш гэж бодож байгаа. Би гэхдээ халаалтаа тийм байранд бол байгаж үдээгүй. Байшингийн хувьд бол 7-6 гэнэ 43 м квадрат талбайтай. За гаражтай ийм тоосхон байшин байсан. За тэгээд үүнийг энэ хөндлөнгийн үнэлгээгээр 72 саяар үнэлсэн. За энэ маань энэ шинэ буян тухай оролд бас 2 өрөө байраар шууд сольж болох ийм хэмжээнд үнэлэгдсэн. Өнгөрсөн оны 11-р сараас эхлэн иргэдэд өмчлийн газраа зах зээл дээрх бэлэн орон сууцаар солих ажлыг нийслэлийн орон сууцны корпорац хэрэгжүүлж эхэлсэн. Ингэснээр нийслэлийн агаар орчин, хөрсний бохирдол, төвлөрөл тодорхой төвшөнд хүрч буурна гэж харж байна. Зах зээл дээр байгаа орон сууцыг худалдаж авч буцаагаад иргэддэд хүрээслээд өмчлөх хэлбэрээр. За энэ дотор төрийн албаа ачид, эмнэлэг, эрүүл мэнд, боловсрол, за тэгээ цагдаа онцгой хажуугаар нь өрхийн үйлдвэрлэл эрхэлж байгаас эхлээд аж ахуй бизнес эрхлэж тэгээд ямар нэгэн байдлаар иргэдийг ялгах салгахгүйгээр тэнцвэртэй олгох ийм ажлыг зохион байгуулж байгаа. Харилцан үр ашигтай хаана эдийн засгийн ийм хөшүүрийг бий болгосон энэ том ажил эхэлж байгаа. Цаашид иргэдийн орлогод нийцсэн орон сууцчлуулах хөтөлбөр хэрэгжихээс гадна хамгийн таатай нөхцлөөр зах зээлд бэлэн байгаа орон сууцыг түрээслэх болон газраараа солих боломжийг нээн гэдгийг хотын дарга энэ үеэр онцоллоо. Ковид-19 халдварын хүнд цаг үед үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж халдварын голомттой бүс нутаг улс орноос иргэдэд татан авч байгаа тээврийн үйлчилгээний Мят болон Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг Монгол улсын топ 100 аж ахуйн нэгжээр шалгарлаа. Шагналыг өнөөдөр салбарын сайд нь гардуулан өгсөн юм. Монгол улсын эдийн засаг өсгийн хэрээр Улаанбаатар төмөр замын экспорт, импорт, орон нутгийн тээврийн хэмжээ өсөн нэмэгдэж өнгөрсөн жил тус нийгэмлэг 28.1 сая тонн ачаа тээвэрлжээ. Тэрчлэн Монгол улсын нутгаар дамжин өнгөрөх чингэлгийн галт тэргийн хэмжээ нэмэгдэж зөвхөн 2019 онд л гэхэд 1454 чингэлгийн галт тэрэг Аз Европын хооронд манай улсаар дамжин өнгөрчээ. Харин онцгой цаг үед тусгай үргийн нислэгээр иргэдээ эх оронд нь татан авчирч байгаа Мят компани энэ жагсаалтын 26 чалгарч өнөөдөр салбарын сайд энх хамгаалан шагналыг гардууллаа. Коронавирус буюу цар тахлын энэ аюул хаалга тогшиж дэлхийн нийтээр эдийн засгийн хүндрэлтэй хямралтай нөхцөл байдалд байгаа ч гэсэн манай зам тээврийн салбарынхан улс орныхоо эдийн засагт хөв нэмрийн оруулж ард иргэдтэй үйлчлэх энэ үйлчлэгээ тасалдуулахгүй байж ажиллаж байгаа. Дээр нь манай автотээврийн салбарынхан өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Мэргэжлийн хяналтынхантай цуг, онцгой байдлынхантай цуг, эрүүл ахуй эмчнэртэй цуг яг энэ зам дээр зогсоод ажиллаж байгаа. Яг энэ онцгой байдлын үед бол зам тээврийн салбарынхан өндөр ачаалттай ажиллаж байгаа. Нэг хувьд бол 49 оны хэлцээрийн дагуу орлогын татвар бол төлдөг. Хэрвээ орлогын татвар төлдөг байсан бол мэдээж энэ мөнгө дүнгийн хувьд бол бас нэлээд дэше явна. Өөрийнхөө хүчин чадлаас илүү ачаа тээвэрлсэн, улмаар бол орлогын төлөө өндөр биелсэн, тэрнийхээ дагуу оруулж байгаа ач холбогдол, дээрээс нь нийгмийн даатгалын шимтгэл татварыг бол улсад бол нэлээд их хуваар хоримтлуулж байгаа. Улаанбаатар төмөр зам нийгэмлэг Монгол улсын томоохон бүтээн байгуулалтад оролцох оролцоо сүүлийн жилүүдэд эрс нэмэгдсэн байна. 2019 онд Улаанбаатар төмөр зам нефт боловсруулах үйлдвэрийн төмөр замыг богино хугацаанд чанарын өндөр түвшинд барьж байгуулснаас гадна өнгөрсөн жилээс эхлэн зүүн баян 5 толгойн төмөр замыг барих ажилд оролцож эхэлжээ. Монгол улсад замын хөдөлгөөний дүрм батлагдсны 95 жилийн ой өнөөдөр тохиож байна. Анхны замын хөдөлгөөний дүрм 1925 оны 5 дугаар сарын 22-нд засгийн газрын 18 дугаар хуралдаанаар батлагдж байжээ. 1921 онд Монгол улс ердөө 2 автомашинтай байжээ. Энэ 2 автомашин мөргөлдснөөр Монгол улсад хамгийн анхны автозамын осол гарсан байна. Энэ машинууд нь богдхан болон цэцэн шагдар нарын машин байжээ. Хоёрхан машинтай ч осол гарсан тул энэ цаг мөчөөс 4 жилийн дараа замын хөдөлгөөний анхны дүрм гарчээ. Анхны замын хөдөлгөөний дүрм
аливаа гал усны уурын хүчээр явах тэрэг зэргийг бүгд найрамдах Монгол ард улсын хязгаарын дотор хэрхэн хэрэглэхийн төр дүрм нэртэйгээр 21 зүйлтэй батлагджээ. Түүнээс хойш 12 удаа шинжилэн батлагдаж 5 удаа өөрчлөлт орсон байна. Дэлхийн бүх одоо улс орнд замын хөдөлгөөний дүрмтэй энэ утгаараа бас олон улсын хувьд замын хөдөлгөөний дүрмийн одоо бүтэц зохицуулт нь хоорондоо бас төстэй байдаг. Энийг олон улсын одоо конвенцаар тухайлбал манай улс 1998 онд одоо олон улсын замын хөдөлгөөний одоо Венийн конвенцэд нэгдэн орсон. Одоо бид 2018 оны 8 дугаар сарын 8-ны өдөр шинжилэн батлагдсан замын хөдөлгөөний дүрмийг дагаж мөрдөж байна. Анхны замын хөдөлгөөний дүрмд машин жолоодоход 18 нас хүрсэн сургалт төгссөн байх ёстой. Архичин хүнийг жолооч болгож болохгүй гэж заасан байдаг бол өнөөдөр ч энэ заалт хэрэгжсээр байна. Замын тэмдэг олон улсын жишгийн дагуу бас өөрчлөгдсөн байгаа. Тэгэхээр аль ч улс орны одоо иргэн Монгол улсын замын хөдөлгөөнд оролцоо явж байхад бол замын тэмдэг одоо олон улсын жишгийн дагуу шинжилэн батлагдсан. За үүнтэй холбоотойгоор автозамын болон сургууль орчин за мөн одоо хур цаа харуулагч одоо маш олон стандартууд дагаж батлагдсан байгаа. Манай Монгол улсад өнөөдөр 1 сая 43 мянган тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд оролцож хүн амын тал шахуу хувь нь жолооны үнэмлэхтэй байна. Одоогоос хэдхэн жилийн өмнө жолооч гэдэг мэрэгжил байсан бол өнөөдөр дуртай хүн тээврийн хэрэгсэл жолоодох хэрэгтэй болсон. Энэ нь замын хөдөлгөөний дүрмийг улам боловсронгуулах, жолооч нар улам илүү хариуцлагатайгаар дагаж мөрдөх цаг үе ирснийг харуулж байгаа юм. Нийт эзэмшлийн гудамж талбай автобусны буудлуулан ойр орчмыг угаад цэвэрлэх ажлыг нийслэлийн засаг даргын хамын газар Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас зохион байгуулж байна. Ингэхдээ автобусны буудлын сандал, хогийн сав, түүцүүдийн өнцөг улам бүрийг ариутгаж халдваргүйжүүлэх тусгай цэвэрлэгээний бодис шүршигч төхөөрөмжөөр угааж цэвэрлэж байгаа юм. Өнөөдрийн байдлаар Чингисийн өргөнчлөө, Инх тайвны өргөнчлөө, Баг тойруу их сургуулийн гудамжинд байрлах 26 автобусны буудал, иргэд амралт чөлөө цаг өнгөрүүлдэг 3 талбайг угааж цэвэрлээд байна. Дараагийн мэдээ танилцуулъя. 2019 оны ноосны урамшууллыг олгож эхэллээ. Хүнсүд аж ахуй хөнгөлдрийн сайдын энэ оны 5 дугаар сарын 20-ны өдөр баталсан тушаалын дагуу 2019 онд үндэсний 85 үйлдвэр хоршоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд ноос бэлтгэж тушаалсан 46800 гаруй малчин мал бүхий этгээдэд 19 тэрбум 420 орчим сая төгрөгийн мөнгө урамшууллыг төрийн сангийн дансаар дамжуулж өнөөдрөөс малчтын дансанд шууд шилжүүлж байгаа юм. Мөнгө урамшууллын дүнгээс хуулийн дагуу хувийн орлогын албан татврын суудгалыг суудхан тооцсон. Мөн 2019 онд арьсшир гүн боловсруулах 12 үйлдвэр тушаасан богийн арьс бодын ширний урамшууллыг 37800 гаруй малчны дансанд өнөөдрөөс олгож эхлээд байна. Үүнд 9.9 тэрбум төгрөг зарцуулах юм. За мал туранхай шинэ мах ховор байгаа энэ үед махны үн өсдөг. Өчигдрийн байдлаар үхрийн 1 кг мах 12 мянган төгрөгийн үн ханштай байсан байна. Махны үнийг тогтвортой байлгах үүднээс Улаанбаатар хотод нөөцийн махны худалдааг өргөтгсөн байдлаар зохион байгуулж байна. Нөөцний махны өргөтгсөн худалдааг 5 дугаар сарын 2-оос эхлэн зохион байгуулж эхэлсэн. Мах авах гэсэн иргэд урт дараал үүсгэсэн байгааг та бүхэн харж байна. 2020 оны хаврын удирдлагын махны нийлүүлэлтийг нэмэгдүүлэх, үнийг тогтвортой байлгах зорилгоор өргөтгсөн худалдааг зохион байгуулж байгаа. Хөнгөн архын дүүргийн нутаг дэвсгэр дээр Соотон, Мах Импекс, Баатруу тэнгэр, Эрүүл Монгол мах эко компаниуд оролцож байгаа. Нөөцийн махны борлуулалт эргэлт хэрэгцээ их байсан тул уг арга хэмжээг дахиад 5 сарын 16-наас 25-ны хүртэл хугацаанд сунгаж явуулж байгаа. Нөөцийн мах судалж авч арай үнэн татвар чадчихна хэмтэн. Арай татвар байна. Үнэн үү? Тий. Чанар нь ямар вэ? Чанар нь гайгүй шүү дээ. Гадуур одоо мах үнэтэй байна уу? Олдсон юм уу? Үнэтэй байна, үнэтэй. Олдсон муу байна. Богны мах тий, хоньны махнууд 12,000-тай ер нь байна. Шинэ махнууд нь бүр 12,500 энэ гэдэг байна. Тэгээ нөөцийн мах бол харьцангуй гайгүй байна л да одоо авах гээд байж. 6,500 шүү дээ хонь. Арай жоо хойрхон болгоод ямар юм те. Баруун салаа зүүн салаанс иж ойшилж ш. Зах зээл дээр зойрноос гарсан хоньны мах 7,000-аас 7,500 төгрөгөөр борлуулагдж байгаа бол шинэ махны үнэс ч 10,000 төгрөг хүрээд байна. Жижиглэнгийн худалдааны төвүүдэд үхрийн мах хамгийн их үнэтэй байгааг иргэд хэлж байлаа.
Хөдөө аж ахуйн яамны бодлогын гэрээ байгуулснаар нийслэлийн зарчмын албатай хамтарч 2 дахь жилдээ нөөцийн махны уралдаанд өргөдөгсөн уралдаанд өөрсдийн үндсэн хөрөнгөөр оролцож байгаа. За манай тус Эрүүл Монгол мах эко компани нь бол Цагийн архын дүүргийн толгойт, орбит, баян ушуу, өнөр хороол гэсэн 14 дэлгүүрт бол 2 хил 3 хэлийн савлгаатай хонь нөхөр ямаа махаа бол борлуулалт хийж байгаа. Төв аймгийн өндөр ширээ цумын малчид бэлчээр хэрхэн доройтож байгааг тодорхой судалгаан дээр үндэслэн харуулахыг зорьсон байна. Талхагдсан бэлчээрийг нөхөн сэргээхэд хамгийн багадаа 5-6 жил болж байгааг малчид онцолж байна. Та бүхэн харж байна. Энэ хэсгэд урд нь өв сургамал байсан. Харин одоо малын харваас элсэрхэг хөрсөл үлдэжээ. Ийм газар шуурга шуурхад шороо босч элсний нүүдэл улам түргэснэ. Би одоо энэ 20 жил болж байна. 20 жилийн өмнө ийм байгаагүй шүү дээ. Одоо 20 жилийн дараа л энэ халцгаал болсон шүү дээ. Энэ одоо юу гэдэг нь ургас муудаал. Жил ирэх тусвал муудаа тэгэл хурваараа орохгүй. Малын тоо ихсний юу бах. Малыг бол чанаржуулахын дээр. Нэх олон толгойтой болж энэ бэлчээрээ ингэж хамаагүй хомсдуулж энэ байгаль дэлхийг ингэж сүйтгэх нь бол буруу. Яг үүнтэй ижил шороо шуурж илс нүүсэн газрыг 5 жилийн өмнө ашаалжээ. Ашаалсан талбайг усалж тордоогүй. Байгалаараа хэр хугацаанд нөхөн сэргэж байгааг ажиглаж судалсан байна. Жил болгоо ингээд даацанд нь тохирсон мал оруулаад байна. Бүр адуу тэгээд энэ жижиг хонь хэд байх хэвээр тэр хэмжээнд нь оруулаад. Тэгээд даацандаа ингээд барьж байгаа. Даацандаа тохирсон ингээд 5 жил бид нар энэ одоо асуудлаа ингээд шийдэж исэн бол бид нар үдэд ийм хөрстэй, ийм ургамалтай энийг услаагүй байгалаараа байж байгаа. Гантайч байсан байж гин одоо ус урамттай байсан ч гэл байж байгаа. Гаднаас ирсэн хүмүүст ашаалсан талбайг ойролцоох бэлчээртэй харьцуулж үзүүлэхэд бараг итгэдэггүй. Өмнө үүстэй байсан газрыг л ашаалчихсан мэт харагддаг. Гэтэл энэ талбайд анх ашаа татж байсан малчид одоо энд байна. Тэд энэ харьцуултаас бэлчээр хэрхэн доройтож байгааг бодит байдлаар ойлгох болжээ. Даацандаа тохирсон бэлчээрээс тэр тухайн мал хэдий ч нэ одоо тэжээлэг өвс чанартай идэх юм олж авч чадчихна тэр хэмжээгээр чанартай байдаг. Тэгэхээр зэрэг энэ бол бодит одоо бүр жишээ болоод байна. Өвстэй талбайд үлийн цагаан огтонч баг байгаа нь харагдаж байлаа. Байгаль өөрийгөө инхүү хамгаалж байдаг. Гэтэл бусдын буруутай байдлаас үүдээд экологийн тэнцвэр алдагдахад түүнийг дагсан олон үр дагавар бий болдгоо. Үүнийг энэхүү 5 жилийн судалгаанаас харж болох юм аа. Төв аймгийн 100 цумын оршин суугч Пүрэв гаруйн гэр бүл уламжилт шагай наадгаа тоглоом урлаж орон сууц худалдан авсан байна. Хүмүүр боломжийг олж харж чадвал бусдын гар харлаггүйгээр хангалттай сайхан амьдрах боломж байгааг эдний гэр бүл үлгэрлэн харуулж байна. Пүрэв гаруйн гэр бүл 5 жилийн өмнөөс өрхийн үйлдвэрлэлээ эрхэлж шагаан наадгаа тоглоом хийж эхэлсэн байна. Нэг үе бодвол иргэд уламжлалт тоглоом авч хүүхдүүдэд хөгжүүлэхэд анхаардаг болсон байна. Эдний гэр бүл уламжлалт тоглоомоо урлаад орон сууц худалдан авч чадсан байна. Пүрэв гаруй үйлдвэрлэлээ өргөжүүлэхийн тулд өнгөрсөн онд аймгийнхаа хөтөлбөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрт хамрагдаж 8 сая төгрөгийн санхүүжилт авчээ. Ерөнхийдөө бүтээгдэхүүн маань дотроо 108 шагаатай. За тэгээ 108 шагаанаас гадна дотроо энэ дагалдах шүүрэг замын шоо байгаа. За яг одоо энэ 108 шагаагаар бол бид нэр 10 төрлийн тоглоом тоглохоор заавар энэс хамт оруулсан. Мөн одоо манай пэйж байдаг. Энэ пэйж дээр бас энэ тоглоомуудын заавруудыг бол видео хэлбэрээр харуулсан байдаг. Мөр уралдуулах тэгээ бүгдийн нислэх усыг арай их тоглодог. Хүнтэр тоглоомор тоглож байснаас шаагаар тоглосон нь хавгуу дээр. Хуванцар тоглоом хүүхдийн биед муу эдлэгээ даадаггүй гэд олон сөрөг талтай. Тэгвэл шагаан наадгаагаар тоглосноор хүүхдийн сэтгэлгээ хөгжөхөөс гадна гэр бүлэрээ цагийг үр бүтээлтэй өнгөрүүлэх боломжтой гэдгийг хэлж байна. Хүүхдүүдийн хувьд бол хараа сайжрах, орон зай мэдрэмж энтер сайжрах юм боломжууд бас байдаг. Пүрэв гаруйн гэр бүл оройн цагаар утас огт оролцдоггүй юм байна. Учир нь бүгцэг нисэлж морь уралдаж шагаа шүүрч хөвшсөн байна. Хүн бүр дэрэгдээ байгаа боломжийг олж харж чадах юм бол бусдаас дутхгүй сайхан амьдарч болно гэдгийг 100 мод сумын өрхийн үйлдвэрлэгч Пүрэв гаруй хэлж байсан юм а. Бидний сонгож байгаа та бүхэнд баярлалаа.
Дэлхийд цус цусан бүтээгдэхүүний нөөц 40-оос 50% буураад байна. Харин манай улсын хувьд цус элбэл судлалын үндэсний төвд сайн дураараа цусаа өгөх иргэдийн 40-оос 50%-ийг оюутан залуус эзэлдэг. Гэтэл оюутан залуус сургуулийн хөл хоройтой байгаа учраас сайн дураараа цусаа өгөх иргэдийн тоо буурсан. Тиймээс цусаа хандивлах хаяныг орон даяар зохион байгуулж байна. Улсын 1-р төв эмнэлгийн эргэтэн шилжүүлэн суулгах төв энэ жил 50-аад хагалгаа хийхээр төлөвлөж байна. Энэ төвд цус цусан бүтээгдэхүүн хамгийн их хэрэгтэй. 50-аас 60 хүнээс цуглуулсан цусаар зөвхөн нэг удаагийн элэг шилжүүлэн суулгах хагалгаанд хэрэгэлдэг. Тэр нэг мис засалт за 21 цус цагаан эсгүүжүүлсэн улаанс за 31 шинэ хөлдөөсийн тэгээд тромбоцит бусад одоо цусан бүтээгдэхүүнүүдийг бэлтгэдэг. Тийм учраас одоо донорын хэрэгцээгээ бас нэмж бэлтгэх бол шаардлагатай. Хэрв цар тахал цаашаага одоо бидний даамаглаагүйгээс сэргийн үүдээд нөхцөл байдал өөрчлөгдвөл бас цусан бүтээгдэхүүний нөөц бол Монгол улсад хэрэгтэй. Цус элбэл судлалын үндэсний төв цусаа явуулын болон суурин хэлбэрээр цуглуулдаг. Явуулын цус цуглуулалтын 80% ихтэй зургуулийн оюутнууд эзэлдэг. Хөл хорой зарласантай холбоотойгоор явуулын цус цуглуулах үйл ажиллагаа багасжээ. Энэ коронавирус цар тахлын улмаас ихтэй сургуулиуд одоо карантинлэгдсэн учраас явуулын цус цуглуулалт бол буурах хандлага бол байх. Ийм учраас бид нэр шатаратаас хэд хэдэн арга хэмжээг бол авч хэрэгжүүлсэн. За үүний нэг нь 5 сараас эхлэн бям гараг бүр цуглуулах үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Ер нь өдөрт нэг 100-аас 150 донороос цуглуулж иж 50 үеийн эмнэлгийн тусламж үйлчлэгийн шаардлагатай цусан бүтээгдэхүүний хэрэгцээг бол хангаж байгаа. Шинэ төрлийн коронавирусын халдвар цусаар дамждаг тул иргэдийг цусаа өгөхөд уриалж цус элбэл судлалын үндэсний төв цусаа өгөх хаяныг зохион байгуулж байна. Цусан бүтээгдэхүүний нөөц хангалттай байх нь хүн амын эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хэвэн явуулахад хамгийн тустай ажил гэдгийг эмч нар ярьж байна. Халдвар төвчний гаралт өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад өнөө жил 37%-аар буурсан үзүүлэлт гарч байна. Энэ жилийн энэ үед бохир гараар дамжин халдварладаг 29-оос 32 төрлийн халдвар төвчин бүртгэгдэг байсан бол энэ жил 27 төрлийн халдвар төвчин бүртгэгдсэн. Энэ нь шинэ төрлийн коронавирус гарсантай холбоотой иргэд гараа тогтмол угааж ариун цэврээ сайтар сахиж байгаатай холбоотой гэдгийг эмч мэргэжилтнүүд онцолж байна. Улсын хэмжээнд эхний 5 сарын байдлаар халдвар төвчний 12,000 гаруй тохиолдол бүртгэжээ. Хаврын энэ үед салхин цэцэг өвчний гаралт хамгийн их байдаг байна. Өнгөрсөн онд 27,000 гаруй салхин цэцэг өвчний халдвар бүртгэгдсэн бол энэ жил 16,000 болж буурсан. Мөн бохир гараар дамждаг эзний цусан суулга, гар хөл амны өвчин, гахаан хавдар, томоотос төвчний гаралт буурсан байна. Коронавирусын халдварын үед их одоо орчин сэргийлэх арга хэмжээ гэрээр байгаа байдал тийм ээ. Энэ болгон одоо тэгээ мэдээж иргэдийн маань өөрсдийн бас амьдрал ахуйда зөв хөвшил дадал болгож байгаа амны хаалт зүүх, гараа зөв савндаж угаах тийм ээ. Олон нийтийн газраар онцгой шаардлагагүй бол явахгүй байгаа. Гэх мэт энэ энгийн юм шиг боловч олон өвчнөөс сэргийлэхийн дадал хөвшлийг амьдрал ахуйда байнгын тогтмол хэрэглэснээр бас олон халдвар төвчнүүд буурс үзүүлэлттэй байгаа. Хүн гараа тогтмол угааснаар вирус нэнгийн гаралтай халдвар төвчнөөс өөрийгөө 80% хамгаалах боломжтой. Гараа угаах нь халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх хамгийн энгийн үр дүнтэй арга гэдгийг эмч сануулж байна. 20 секундын туршид одоо гараа савндаж зөв дарааллын дагуу угааснаар амьсгалын замын одоо халдваруудаас гадна гисний халдвараас ч гэсэн бүрэн одоо хамгаалах боломжтой гэж үздэг. Тэгэхээр зэрэг иргэд маань ийм одоо мөнгө шаардахгүй тийм ээ. Өвтгөөс өмнө орчин сэргийлэн гэдэг маань бол одоо эдийн засгийн хувьд ч гэсэн сэтгэл зүйн хувьд ч гэсэн нийгмийн хувьд ч гэсэн тийм ээ маш одоо ач холбогдолтой. Түргэн тусламжийн дуудлага мэдээлж эрс буурсан үзүүлэлт гарчээ. Тухайлбал хүүхдийн томоотос төвчний гаралт нийт дуудлага мэдээллийн 80 орчим хувийг эзэлж байсан бол энэ жил 23% болсон байна. Өнөөдөр хожуу үеийн хордлогоос өрчин сэргийлэх дэлхийн өдөр. Хожуу үеийн хордлогоос болж дэлхийд дахинд 500,000 гаруй нэраа энддэг байна. Тиймээс тоолгүй орхих биш, эрт арга хэмжээ авах хэрэгтэй гэдгийг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн эмч нар зөвлөж байна.
Энэ хүчрэл анхны төрөлтөд бэлтгэж байна. Жирэмсний хожуу үеийн хордлого өгч байгааг мэдэхгүй толгой өвдөх, толгой эргэх шинж тэмдэг илэрх тоолонд парацетамолыг 2 өдөр ууж биеийн байдал хүндэрч эмнэлэгтэржээ. Жирэмсний даралт гэж ойлгоход нөгөө эмчийнхаа заавар дагуу эмээ уугаад тэгээ нэг юугүй одоо нөгөө залуун болохоор нэг юугүй гэд хүмүүс чинь залуун даралт ихтэй байх нь нэг юу гэд хэлээд ханал өөртөө тоохгүй тэгээд нөгөө тийм тоохгүй байснаас хугацаа алдаад тэгээд энэ хийж эмчлүүлж байгаа. Жирэмсний хожуу үеийн хордлогыг дэлхийд даяар эмгэг гэж үздэг байна. Ихэвчлэн даралт ихсэлтэй холбоотой илэрдэг ноцтой хүндрэл. Жирэмсний 2 дугаар хагасаас эхлэн төрснөөс хойш 6-7 хоног дотор жирэмсэн эмэгтэй бүрт илэрч болно. Ээжүүд ийм хүндрэлийг мэдэхгүй улмаас хүндэрч эмнэлэг тандах тохиолдол олон байна. Толгой өвдөх, шилэн хүзөө хөрших, ер нь хүн даралт ихтэлтийн шинж ямар байдгүй гэдэг энэ асуудал байж байна. За тэгээд мөн хавгнах, за шээс хуурдахч гэдэг юм уу, шээс үтэн гарах. За ингээд үзэгт нь уур гардаг ч юм уу энэ шинжүүд байж байна. За тэгэхээр энэ маань бол ингээд зарим эхчүүд харьцангуй хөнгөн явагддаг, хөнгөн ба хүнд гэдэг л дээ. За тэгээ хүндрээд ирвэл одоо маш аюултай. Жирэмсний хожуу үеийн хордлогоо сэргийлэхийн тулд эрсдлээ үнэлүүлэх, гэр бүлийн гишүүдийн эрүүл мэндийн байдал, ялангуяа жирэмсэн үед артерийн даралт ихсэж байгаа эсхийг эмчид үзүүлж мэдэх хэрэгтэй. Ингэснээр хожуу үеийн хордлогоос урьдчилан сэргийлэхнийг алхам болно гэдгийг эмч нар зөвлөж байна. Эрхэм үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжилж байна. Олон улсын мэдээллийг үргэлжлүүлэн хөрөхээр орчуулагч редактор Инх хамгаалan студид ажиллаж байна. Тэгэхээр бүгд найрамд хятад улсад 2 томоохон чуулган одоо эхэлсэн. Энэ бас олон улсын хэвлэл мэдээллийн анхаарлын төвд байна. Энэ удаагийн чуулганаар энэ цар тахалтай холбоотой мөн энэ цар тахлын эсрэг эдийн засгийн одоо ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх тухай хэлэлцэж байна вэ? Тэгэхээр энэ удаагийн чуулган бол яг аргагүй одоо нөгөө цар тахлын үеийн нөхцөлөд болж байгаа гэдгээр онцлогтой. За нөгөө талаар яг хятадын хувьд цар тахлын дараа бас эдийн засгийн өсөлтөө хэрхэн одоо өсөх вэ гэдэг дээр гол анхаарлаа хандуулж байна. Бүгд найрамд Хятад ард улсын 13 дахь удаагийн сонгуулийн бүх хятадын ардын төлөөлөгчдийн хурал за улс төрийн одоо зөвлөлөх зөвлөлийн 2 дугаар чуулган нээлттэй хэлээ. Өнгөрсөн оныхон үйл ажиллагааг дүгнэж цаашдын бодлого болоод зорилтоо танилцуулдаг уламжлалтай 2 чуулганд Хятадын коммунист намын удирдлагууд болоод 3000 орчим төлөөлөгч оролцож байна. За энэ жилийн онцлог бол цар тахлын эдийн засгт үзүүлж буй сөрөг нөлөөллийг хэрхэн даван туулах, ажилгүйдэл, ядуурлуулаад амжиргааны түвшинг хэрхэн сайжруулахад хамгийн гол анхаарлаа хандуулж байна. Хятадын эрх баригчны нэг чухал зорилт бол ядуурлыг бууруулах явдлаа. 2019 онд Хятадын дотоодын нийт бүтээгдэхүүн 6.1%-аар өсч, хот суурин газарт 14 сая ажлын байр шинээр бий болж 11 сая хүнийг ядуурлаас ангижруулжээ. Бид ядуурлыг бууруулах зорилтоо биелүүлэх, үндэсний цөөнх, иргэд ажилтны төрөл болон бусад салбарын ашиг сонирхлыг хамгаалах тодорхой бөгөөд хүчтэй бодлого барьж байна. 2020 онд чинээлэг нийгэм байгуулах зорилтоо бүрэн биелүүлнэ. Мөн энэ онд шинээр 9 сая ажлын байр бий болгож, ажилгүйдлийн төвшинг 6% төрөх зорилт тавьж байна. Цар тахлын улмаас Хятад улсын хөгжилд төсөөлхийн аргагүй сорилт тулгарч байна. Иймд Хятадын засгийн газар 2020 онд эдийн засгийн өсөлтийн тодорхой зорилт бол тавиагүй. Энэ оны эдийн засгийн өсөлтийг 6.1% хүрч өснө гэж таамаглаж байна. Өөрөөр хэлбэл цар тахлын нөлөөгөөр эдийн засгийн өсөлтийн таамгийг 6.8%-аас бууруулж өмнөх онтой ижил түвшинд барихаар төлөвлөж байна. Үүний зэрэгцээ энэ онд аж ахуй нэгжүүдэд дэмжиж 2.5 их найд юаnen татвараас чөлөөлж жижиг дунд бизнес эрхлэгчдэд нүүрлээд байгаа сорилтыг даван туулахад зориулж мөн 2 их найд юаnen дэмжлэг олгохоор болсон байна. Мөн Хятад улс цар тахлын эсрэг 1 их найд юаnen төрийн тусгай бондыг гаргахаар болж байгаа юм байна. За жил бүрийн 3 дугаар сард болдог Хятадын энэ чуулган энэ онд COVID-19 цар тахлын улмаас хойшилж одоо ийхүү 5 дугаар сард болж байна. За чуулган энэ сарын 28-ны хүртэл үргэлжилнэ.
Японы улсын Төв банк цар тахлын сөрөг нөлөөг хамгийн их мэдэрч амсж байгаа жижиг дунд бизнес эрхлэгчдэд дэмжих зорилгоор 30 их найд йен буюу 280 тэрбум Америк долларын дэмжлэг үзүүлэхээр болж байна. За тус улсын Төв банкны бодлогын зөвлөлөөс энэ төлөвлөгөөг эх 6 дугаар сараас 2021 оны 3 дугаар сар хүртэл хэрэгжүүлэхээр шийдвэрлсэн байна. Японы улсын Төв банк арилжааны банкудаараа дамжуулаад бизнес эрхлэгчдэд хөөгүй, урт хугацаатай, за мөн ямар нэг барьцаа хөрөнгөхгүйгээр уг одоо зээлийг олгох юм байна. За мөн бонд, арилжааны компаниудын хувьцааны жилийн худалдан авалтын хялгазаарыг 20 их найд йен болгон өргөжүүлжээ. Энэ нь банк санхүүгийн салбарын тогтвортой байдлыг хадгална гэж үзэж байна. Дэлхийд эдийн засгаараа 3 дугаарт эрэмлэгддэг Японы улсын дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ энэ оны эхний улирал гэхэд 3.4% буурсан. За мөн Японы эдийн засагчид цар тахлын улмаас 4-өөс 6 дугаар сарын хооронд буюу энэ оны санхүүгийн жилийн 2 дугаар улиралд Японы эдийн засаг илүү их хүндрэлтэй тулгарч магадгүйг бас анхааруулсан. За иймд тус улсын Төв банк энэхүү одоо эрсдлээс сэргийлж тодорхой арга хэмжээнүүдийг авч байна. За дэлхийн бусад банкуд тухайлбал Америкийн нэгдсэн улсын холбооны нөөцийн газар л ихэд яг үүнтэй адил ижил төстэй алхмуудыг хийж хэрэгжүүлсээр байна. Үзэгчдээ би та бүхэн өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан голлох гэсэн мэдээллүүдээс танилцууллаа. Олон улсын мэдээг орчуулагч редактор Инх хамглан та бүхэнд хүргэлээ. Ойрын өдрүүдэд цаг агаар харьцангуй тогтун байж зүүн аймагуудын нутгаар хурбороо орлоо. Тэгвэл эх 7 хоногт цаг агаар муудаж 26-нд зүүн аймагуудын нутгийн зарим газраар бороо, уулархаг нутгаар нойтон цас орно. Салхи ихэнх хугацаанд говь тал хэрийн нутгаар секундэд 13-аас 15 м хүрчирүүлсэн. Ихэнх нутгаар бага зэрэг сэрүүсж хангай хөвсгөлийн улс, хүрэн бэлчир орчим, идэр тэс тэрэлж голын хөндийгөөр шөндөө 2-оос 7 градус хүйтэн өдөртөө 10-аас 15 градус дулаан байна. Өнгөрсөн хоногт нийслэл Улаанбаатар хот болон Баян-Улгийн аймаг, Дархан уул, Дорнод, Сүхбаатар, Сэлэнг, Төв, Хинтээ аймагуудын нутгаар бороо орсон, бус нутгаар цаг агаар тогтун байлаа. Цаг агаарын урьдчилсан төлөв байдлын мэдээгээр маргааш зүүн аймагуудын ихэнх нутаг, Баруун, Төв, Говийн аймагуудын нутгийн зарим газраар 24-нд Баруун болон зүүн аймагуудын нутгийн зарим газраар, 26-нд зүүн аймагуудын нутгийн зарим газраар бороо, уулаараа нойтон цас орно. Салхи ихэнх хугацаанд говь тал хэрийн нутгаар секундэд 13-аас 15 м хүрчирүүлсэн. Ихэнх нутгаар бага зэрэг сэрүүсж хангай хөвсгөлийн улс, хүрэн бэлчир орчим, идэр тэс тэрэлж голын хөндийгөөр шөндөө 2-оос 7 градус хүйтэн өдөртөө 10-аас 15 градус дулаан. Алтайн улс, Хинтийн уулархаг нутаг, Ээг үүр, Орхон, Хараа, Ерөө, Туул, Хэрлэн, Онон, улс голуудын хөндийгөөр шөндөө тэгээс 5, өдөртөө 13-аас 18 градус дулаан. Их нууруудын хотгор болон Алтай өвөр говьор шөндөө 10-аас 15, өдөртөө 20-оос 25 градус дулаан. Бус нутгаар шөндөө 4-өөс 9 градус, өдөртөө 17-оос 22 градус дулаан байна. 25-нд нутгийн баруун хагаст, 26-нд ихэнх нутгаар дулаарна гэж ус цагаар орчны шинжилгээний хүрээлэнгээс манайд мэдээ ирүүллээ. Ингээд хөтөлбөрийн төгсгөл та бүхэнд ойрын өдрүүдийн нийт нутгийн цаг агаарын мэдээ хүргэж байна. Улгийн шөндөө 7 градус, өдөртөө 16 градус дулаан. Улаангомд шөндөө 10 градус, өдөртөө 24 градус дулаан. Ховдод үйлшин шөндөө 11 градус дулаан, өдөртөө 21 градус дулаан байна. Алтайд бороо орно шөндөө 5 градус дулаан, өдөртөө 12 градус дулаан. Балиастайд үйлшин шөндөө 6 градус, өдөртөө 16 градус дулаан байна.
Тосон зингэл дүүлшин шөндөө 1 градус дулаан өдөртөө 15 градус дулаан. Баян хонгорт багав төрүүлтэй шөндөө 4 градус дулаан өдөртөө 14 градус дулаан. Баян хонгор шөндөө 4 өдөртөө 14 градус дулаан байна. Мөрөн дүүлшин шөндөө 4 градус өдөртөө 17 градус дулаан. Хатгал дүүлшин шөндөө 3 градус хүйтэн өдөртөө 13 градус дулаан. Цэцэрлэгт шөндөө үүлшин 2 градус дулаан өдөртөө бороор нь 13 градус дулаан. Хар хорин шөндөө үүлшин 2 градус дулаан өдөртөө бороор нь 14 градус дулаан. Арвай хэр дүүлшин шөндөө 2 градус дулаан өдөртөө 14 градус дулаан. Булган дүүлшин шөндөө 2 градус дулаан өдөртөө 17 градус дулаан. Дархан хотод үүлшин шөндөө 7 өдөртөө 20 градус дулаан. Эрдэнэт хотод үүлшин шөндөө 3 өдөртөө 17 градус дулаан. Чойр шөндөө бороор нь 5 градус дулаан өдөртөө үүлшин 18 градус дулаан. Сүхбаатарт үүлшин шөндөө 6 өдөртөө 20 градус дулаан. Зүүн хараад үүлшин шөндөө 4 өдөртөө 19 градус дулаан. Зүүн модод үүлшин шөндөө 4 өдөртөө 16 градус дулаан. Багнуурт үүлшин шөндөө 4 өдөртөө 18 градус дулаан. Чингис хотод шөндөө бороор нь 5 градус дулаан өдөртөө үүлшин 18 градус дулаан. Барууртад бороор нь шөндөө 7 өдөртөө 17 градус дулаан. Чойлсон шөндөө бороор нь 7 градус дулаан өдөртөө үүлшин 20 градус дулаан байна. Мандалгойд үүлшин шөндөө 5 градус дулаан өдөртөө 16 градус дулаан. Далан задагдад үүлшин шөндөө 5 градус дулаан өдөртөө 17 градус дулаан. Хамбогдод үүлшин шөндөө 7 градус өдөртөө 17 градус дулаан. Сайн шандад бороор нь шөндөө 7 градус дулаан өдөртөө 18 градус дулаан. Замын үдэд үүлшин шөндөө 7 градус дулаан өдөртөө 18 градус дулаан. Нийслэл Улаанбаатар хотод үүлшин шөндөө 5 градус дулаан өдөртөө 17 градус дулаан байна. За өнөөдрийн тухайд COVID-19-ийн дахин нэг халдвар одоо манай улсад бүртгэгдсэн, за ингэснээр бүртгэгдсэн нийт тохиолдлын тоо 141 болж нэмэгдсэн байна. За мөн одоо сонгон хайрхан дүүргийн 20 дугаар хороо ондилт компани хашаа агуулгад гал гарсан тухай мэдээлэл, за бусад одоо мөн мэдээллүүдийг бид та бүхэнд хүргэлээ. За COVID-19 сар дахлын халдвар өдрийг зөөвөрлөгдөн орж ирэх тохиолдол өдрөөр ирэх тусам манай улсад нэмэгдэж байна. Тийм учраас та бүхнийг амны хаалтаа тогтмол зөв зүү шившгийг мөн хураалж байна. Бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаараа үзүүллээ. Та бүхэн ирэх амралтын өдрүүдэд ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.